Самбай цааны эрх мөндөд үзэстэй та бүхний энэ оройн амар амгалан алдахыг Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засаг бодлогын нэвтрүүлгийн албанаас үзэгч та бүхэндээ өргөдөг олон нийтийн цаг нэвтрүүлэг эхэлж байна. Бид өнөөдөр шударга өрсөлдөөн цар тахлын үеийн зөрчлөө сэдвээр ярилцахаар студидтэй зочтой урьж оролцуулаад байна. Ингээд студид ирсэн зочтой та бүхэндээ танилцуулъя. Шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газрын орон тооны гишүүн цогт хэрэл танд оройн төргий. Шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газрын дарга Бат Эрдэнэ нар ирсэн байна. Та бүхний оройн төргий. Тэгэхээр өнөөдөр бол одоо нийслэлийн хэмжээнд бол өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт шилжиж байгаа тийм ээ. Тэгэхээр бас одоо үйлчлэгээ аж ахуйн нэгжүүдийн зарим одоо тоо нь бол ихссэн байгаа. Тэгээд ард иргэдэд гэсэн бас хөдөлгөөнийг бол тодорхой хэмжээнд хязгаарлалцсан байсныг бол өнөөдөр бол ерөнхийдөө бол одоо нээж явах шиг байна. Тэгэхээр ард иргэд манд бол маш их одоо сэрэмж болгоомжтой байх хэрэгтэй гэдгийг бас нэвтрүүлгээ ихэн сануулъя. Тэгээд мөн иргэд та бүхнийг одоо үргэлж амны алтаа зөөж гараа ариутгаж хүн хоорондын зайгаа барьж явахыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчдийн зүгээс та бүхэндээ бас уриалж байна. За тэгэхээр бид өнөөдөр бас шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газрын төлөөлөл мэрэгчлүүд мөнгө холбогдох хүмүүсийг урьж оролцуулсан бас учиртай. Тэгэхээр одоо оны өмнө ч гэсэн маш олон зөрчлүүд гарсан. Энэ тал дээр чсэн шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газраас бол тодорхой шат шаттайгаар одоо арга хэмжээ хяналт шалгалтуудыг тавьж тийм ээ. Ад дэргэд бол үргэлж үйлчилж байгаа. Ерөнхийдөө бол энэ асуудлыг бол бид баян хөндөж тавьж идэг. Тэгэхээр өнөөдрийн бидний ярилцж байгаа сэдв бол маш чухал сэдв гэж би сэтгүүлчний үед бол харж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө юм цар тахлын үед бол мэдээж ажиллах одоо тийм дүрм журам хууль тогтоомжууд байгаа бах. Тэгэхээр та эхлээд энэ талаар нэг товчхан танилцуулаад тэгээд эргээд нөхцөл байдлаараа орж ярилцъя. Шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газраас 11 сарын 11-ний өдрөөс ахвалаад бүх нийтийн бэлэн байдлын зэрэг тогтоосон тоалбогдуулаад Монгол Улсын засгийн газар Усан онцгой комиссаас ирсэн чиглэлийн дагуу ажиллаж байгаа. 2020 оны 4-р сарын 4-р сард гарсан одоо 78-р тогтоол гэж байгаа. Тухайн 78-р тогтоол бол шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газраас хүнсний үргэлжлэх бараа бүтээгдэхүүний үнийн хөрөгдөл зохиомжтой хамсдалтай бол тэмцэж ажиллах ийм заавар чиглэлээр бол ажиллаж байгаа. За 12-р сараас ахуулаад бас бүх нийтийн бэлэн байдлын зэргийг нэг хугацаанд уу 12 сарын 14-ний өдөр нэг сулруулсан тий. Тэгээ буцаад 12 сарын 23-ний өдрөөс бол буцааж хангаруулсан ийм процесс байгаа. Энэ дээр бол мөн одоо Улсын онцгой комиссаас гарсан шийдвэр энэ дагуу бид нар ажиллаж байгаа. За Монгол Улс бол гамшигтай хамгаалагч тухай хуультай. За дээрэс нь бол манай өрсөлдөөний байгууллага гэдэг утгаар өрсөлдөөний тухай хуулийг бид нар хэрэгжилтэн дээр нь хяналт тавьж ажилладаг ийм байгууллага. Тэгээд саяны таны асуусан асуултанд бол хариулахад өрсөлдөөний тухай хуулийн 12-3, 12-4 гэдэг цаалтууд бол яг энэ цар тахал буюу хориоцор давагч хөрчин зүйлийн цаг хугацаанд бол тухайн өрсөлдөөнийг хязгаарлан тооцохгүй гэсэн цаалтууд байдаг. Тухайлах юм бол энэ өнөөдөр юунд хэрэгжиж байна гэвэл карго тээвэр. Хилээр орж гарч ирж байгаа тээврийн хэрэгсэл. Зөвшөөрөл олгохтой холбогдлоо асуудал дээр энэ байлыг бид нар мөн хэрэгжилж байгаа. За тэгэхээр би хамгийн түрүүний бас нэгэн чухал нэг асуудлыг хүндэж тавих гэдэг юм л да. Яг оны өмнө бол одоо бас одоо энэ онцгой нөхцөлтэй үед тийм ээ энэ цар тахлын үед одоо 2021 оны 7-р сарын 1-ний хүртэл бол одоо засгийн газраас тогтоол гарсан. Яг үүдээ бол эрчим хүчтэй холбогдлолтой асуудал. Энэ бол ард иргэдийн дунд бол ихэл талархлыг хүлээж байгаа. Одоо яг он солигдохын өмнөх 31-ний өдрөөс эхлээд одоо эрчим хүчний тоолуурын бичлэлтүүд бол одоо ард иргэдэд мессежэр хийсэн. Энэтэй холбогдоод бол ард иргэдээс одоо сошиал ертөнцид ч тэр их ер нь бүх нөхцөл бол энэ шодрог бас байна. Цахилгааны төлбөр бол өндөр бичигдэж байна. Ер нь яг дунджаар бичигдэхгүй байна гэдэг ч юм уу гомдол санууд маш их ирсэн. Энэ дээр бол шодрог өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газраас бол хяналт шалгалтуудыг тавьж гисэн. Тэгээд ямар зөрчлүүд гарсан үнэхээр тийм зөрчлүүд байсан юм уу үгүй юм уу те ард иргэдээс энэ дээрс хүлээлт харж байгаа. Тэгээд энэ дээр яриад байна. Шинэ онд амжаад бол энэ хэрэглээний төлбөртэй холбоотой асуудлууд бол яригдсан. Шинэ оны анхны ажлын өдрөөр буюу одоо 12 сарын 4-ний өдрөөс ахуулаад бид нар бол эрчим хүчний зохицуулахороо манай шударга өрсөлдөөн хэрэгжлийн төлөө газар бол тэрдээ иргэний зөвлөлттэй тухайн иргэний зөвлөлөөс бас тодорхой хэмжээний төлөөллийг оролцуулаад бидний хувьд бол Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани бол шалгасан байна. Тухайн шалгалтын өрөөнд бол 4, 5, 6-ны өдрүүдэд бид нар тухайн гомдол гаргасан иргэдийн газар дээр очиж шууд хэмжилтүүдийг хийсэн. За тухайлах юм бол цахилгаан тоолвортой холбоотой асуудал байна. Хэрэглээний төлбөртэй холбоотой асуудлууд байна. За хоёр янзын зүйл байгаа юм. Нэг нь бол Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани маань иргэдэд одоо мэдээллийг нийлдэлтэй дэлгэрэнгүй ил тод байдлаар бол тавихгүй байна. Энэ бол Улаанбаатар цахилгаан түгээх компанитай холбоотой асуудал. Хоёрдугаарт бол 11 сарын 11-ний өдрөөс эхлээд бүх нийтийн бэлэн байдлын зэрэг тогтоосон тоолбогдуулаад Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани бол ажиллахтаа өнгөрсөн оны мөн үедээ дүүцүүлээд төлбөрийг гаргаад
тавьчихсан байдаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр 2019 оны 10 сар, 11 сар, 9 сард гарсан төлбөрийг жишиг хэлбэрээр 2020 оны 9, 10, 11 сард дүүцүүлээ тавьцсан нь иргэдийн дунд шүүмжлэлд агуулсан. Энэ юу гэсэн үг вэ гэхээр гэртээ 20 оны 10 сард гэртээ байгаагүй айл дээр төлбөр гарцсан. Энэ яагаад төлбөр гарчихаа гэхээр нөгөө 19 оны 10 сард дүүцүүлээд тавьсан төлбөр уу юу? Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компани албан хаагчид маань оч цахилгаан тоолуурыг бичлгүүгээр шууд үзүүлээд тавьсан тоолболтой ийм асуудлыг гаргасан байна. А хэрэглэгчдийн хувьд бол маш олон асуудлууд гарсан. А тухайн гомдол гаргасан за бид нар хаан хол дүүрэг, баян гол дүүрэг, сонгон хайрхан дүүрэг, чингэлтэй дүүрэгт бол очиж ажилласан байна. Ажиллахтаа бол цахилгаан хэмжүүрийн лабораторийг бол авч явсан. За үүн дээр ямар асуудлууд гарсан бэ гэхээр нэгдүгээрт хуучин бол тухайн өрх маань хөл хориогүй байх цаг хугацаанд бол нэг юм уу хоёр одоо тэнэ залгаад орчихдөг байсан. Тэгээд тэр нь өөрөө тодорхой хэмжээнд очиод дулаан хангахтаар буцаа буудаг. А гэтэл өглөө ажилдаа яваад орой ажиллалаасаа ирэхэд тухайн айлын хаалга бол ингээс баян гонгохгүй шүү дээ. Энд салхисан өлцгөө гэсэн үг. Дулаа алдахгүй гэсэн үг шүү дээ. Тэр утгаараа тодорхой хэмжээнд бариад иддэг байсан юм байна. Гэтэл одоо сая хөл хориотой олбогдуулаад бүх хүн гэртээ байгаа. 4-5 амбултай айл хүүхэд нэг орн гарна, эхнэр нөхөр нь орж гарна. Энд толонгоор нөгөө шалаарч хүүхдээ гар явж байна шүү дээ. Тэрэн дээрээ нөгөө тэн нь тодорхой хэмжээний дулаанаа дулаан баригдахгүй байгаа учраас тодорхой хэмжээнд очиход ундрддаг систем нь байхгүй болсон. Энэ нь өөрөө эргээд нөгөө хэрэглээний төлбөрийг нэмэгдүүлэх хоёрдугаар тийм шалтгаан. Хоёр тендер болоод байдаг юм бол хүүтэн байна гэдэг дөрөв тен залгацсан. Энэ өөрөө хүссэн үсэг нөгөө хэрэглээ өндөрсөх асуудал чинь энэ дээр гарч байгаа. А хоёрдугаар нэг одоо цахилгааны тоолууртай байсан айл бид нар өнгөрсөн жил бол 18,000 төгрөг төлдөг байсан гэж. Гэтэл энэ жил бид нар 57,800 төгрөг төлөөд байна гэв. Тэр яг шалгаад үзэхээр цахилгааныхаа тоолуур дээр хашаанд айл болгоод хашаанд буулгасан айлаа өөрсдийнхөө нөгөө ичош гэж ярьдаг ч цахилгааны тоолуур дээр очиж холбоцсон. А уул нь бол Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ компанитай хийсэн гэрээн дээрээ бол нэг цахилгааны тоолуурыг нэг айл ашиглах гэдэг юм л гэрээтэй. Тэгээд нэг цахилгааны тоолуур байгаад байгаа боловч цааталтаа 1-2 айл нэмэгдсэн байгаа учраас хэрэглээ өсвөсөг өсч байна шүү дээ. Энэ төлбөртэй холбоотой асуудлууд л байгаад байгаа. Тэгээд зөвхөн цахилгааны тоолуур бол газар дээр нь лаборатори дээр шууд хэмжээд цахилгааны тоолуурт бол ямар нэг асуудал байхгүй байна гэдэг бол шууд тодорхойлж тухайн айлууд төгссөн. А үүн дээрээ хэрэглэгчдээс ирсэн гомдол дээр ч гэсэн тухайн хэрэглэгчд маань өөрсдөө уучлал гуйсан ийм асуудлууд байгаад байгаа. За баярлалаа. Би цогтгэрл шудраг урсны хэрэгжлийн төлөө газрын орон тооны гэшүүн танаас тодруулж асуух зүйл бол мэдээж бас та бүхэн бол одоо хэрэглэгчний эрх ашигийг хамгаалж байгаа тийм ээ. Энэ олон одоо зөрчлүүдийг илрүүлэхийн тулд мөн хяналт шалгалт тавих тодорхой хэмжээний одоо зөрчлийн тухай хуулийн дагуу тийм ээ торгуулийг оногдуулах гэдэг. Тэгээ энэ гол нодын зөрчлүүдийг л одоо гол нь засах хэрэгтэй бид бүхэн. Тэгээ ер нь бас оны өмнө бас шинэ он солигдохын үед бас л иргэдийн дунд одоо би ер нь гэдэг нийтлэг юмнуудыг асуугаад байна л да. Одоо оргилын дарсны асуудал яригдсаа. Энэ жишээлгээд одоо манай үндэсний үйлдвэрлэгч компани одоо шавших шүлсэн асуудал гарсаа. Энд дээр ямар хяналт шалгалтууд гэдэг. Энийг бол одоо бид бүхэн бол жижиг асуудал гэж харахгүй. Энэ бол том асуудал. Тэр энэ дээр та бүхэн яаж ажиллав тийм ямар хяналт шалгалтуудыг тавь. Энэ мэтчлэн зөрчлүүд бол одоо бас зөндөө байдаг баг. За шудраг урсгалын эрхлэлийн төлөө газрын зүгээс барьж ажилтдаг нэг хол бодлогын чиглэлүүдийн нэг нь бол яг нэг зөрчил гараад одоо зөрчил илэрлээ шүү дээ. Тэр зөрчлийг таслан зогсоох одоо хэрэглэгчд учраас хохирлыг багдуулах нь бол чухал дээ. Гэхдээ хамгийн гол зүйл нь бол тэр зөрчил юунаас болоод гараад байна уг үндсэн нь юу вэ гэдгийг учир зүй шалтгаан нь юу вэ? Тийм тэр зөрчлийг дахиж гаргуулахгүй байх чиглэл рүү гол анхаарал хандуулж ажилтдаг тийм зарчимтай байгаа. За тэгээд тэр шинэ оны өмнө гарсан дээр оргилын дарстай холбоотой асуудал дээр манайс хяналт шалгалтын ажил зөрчлийн хэрэг бүртгэлтийн ажил нэгдээд ингэ шалгалтад явагдаж байгаа. За бэрхшлийн хэлтийн лабораторид бас энэ шинжилгээнд өгч одоо шинжилгээний хариу бас гарсан байгаа. Тэгэхээр хэрэг бүртгэлтийн ажиллагаа явагдаж дуустын дараа энэ төр бас тодорхой мэдээлэлүүд өгөх юм. За бас нэгэн зүйл бол одоо түрүүн та бас хэлсэн тийм ээ. Ер нь л одоо энэ онцгой нөхцөлтэй үед одоо энэ цар тахлын үед бол мэдээж өөрөнгө гэсэн одоо дүрм журам зохицуулагдсан юм зохицуултууд би энэ талаар ч гэсэн одоо шидрэг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар ч гэсэн одоо Монгол улсын одоо зах зээл чөлөөт өрсөлдөөнийг бол одоо таатай орчинд нь одоо бүрдүүл шидрэг нээлттэй зах зээлийг бол бий болгохын төлөө одоо хэрэглэгчийн одоо сайн сайхан байдлын төлөө гэсэн та бүхний эрхэм зорилго байгаа. Тэгээ энэ бүхний төлөө гэсэн та бүхэн ажиллаж байгаа. Яг хүн хүч боловсөн хүчний хувьд бол ямар хөө байдгийг тийм үү
болцоо нөөц нь хэрвээ тийм хүрдэг юм уу хүрдэг юм уу одоо энэ байцагчнараас нөхсүүлээд гээд энэ бичлэн зовлон жаргалууд их бий. А жишээлбэл одоо энэ захууд дээр та бүхэн ажиллаж байгаа. Би бол сая ерөнхийдөө бол мэдээлүүдийг ингээ авлаа л да. Та бүхнийг одоо өөрсдөө бичлэн одоо шудраг өрсөлтөө хэрэгжүүлэхийн төлөө газрын зүгээс биш иргэн хүний хувьд очиж бас танилт хийх тийм ээ шалгалтууд хийх ийм ажлуудыг бас зохион байгууллаа гэж үр дүн нь юу байна? Яг энэ дээр ингээд тулаад ажиллахад одоо ялангуяа энэ хүчин шинхэр зах одоо монголчуудын маань ганц хүнсний хэрэглээ бас одоо бас мах шүү дээ тийм ээ. Энэ тал дээр та бүхэн яаж ажиллаж байна? Үнэн нь ерөнхийдөө нэмэгдээл байх гэдэг юм тийм ээ. Маш өндөр ер нь ингээд нэмэгдээд байна. Би бас одоо өөрөө ингээд ойр орхон зах дээр ингээд ороод хардаг л да. Жишээлбэл 9300 байсан одоо атууны мах гэхчл одоо 100000 гараа явцсан байх жишээ. Тэгээ одоо чон бороонор гэхчээр одоо манайх нь зөвхөн би энгийн хэрэглэгч зүгээс л юм. Атууны мах 8800 таага шүү. За би яг саяхан за уучлаарай би дөнгөж өнөөдөр үү. 9300 гараа. Тий ойлголаа. А ер нь бол нэг юм байгаа. Зах зээлийн зарчим болон одоо яг энэ цар тахал буюу 20 цэрийн үед яаж ажиллах юм бэ гэдэг ба шүү дээ. Зах зээлийн зарчмаараа явах хэрэгтэй гэдгийг бид нар ойлгож байгаа. Жишээлбэл зах зээлийн зарчим юу вэ гэхээр нийлүүлэлт хэрвээ, эрэлт хэрвээ, үнийг яаж тогтож чинь гэдэг асуудал шүү дээ. А тэгэхээр бид нар бол хөл 20 цэр буюу цар тахал яг энэ хатуу хөлөрөө нөгөө гэдэг хяналтыг л бид нар хийж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо юу гэдэг хаан уул дүргийн 1-р хорооны иргэн тий хаан уул дүргийнхаа 1-р хороноос гарч тахаа олчод шүү дээ. Зах руу явж байгаа болчиход байна. Яг өөрийнхөө гэр юм уу эсвэл хотхны юм уу хороолно. Тэр орчмын дэлгүүрүүдээр л үйлчлүүлэх гэдэг аахгүй. Гэтэл тэн дээр ямар процесс яваад байна гэхээр тухайн дэлгүүрүүд хоорондоо яриад өгсөн ойлдох процесс нэг явчих. За хэдүүлээ маха тэтэрэл зарах шүү. Өндгөө тэтэрэл зарах шүү гэдэг. Ийм л процесс явах гэдэг шүү. Тэгэхээр энэ дээр бид нэр хяналтаа тавьж байгаа л гэсэн үг. А хоёрдугаарт одоо нэг зайсангийн нэг дэлгүүрөд торгочлоо гэдэг нь буу юм басна шүү. Тэр чинь ялгаагүй л хүмүүсийн хувьд бол яг юу гэж ойлгоод гадаатаас ирсэн махал гэж ойлгот юм. А гэтэл нөгөө дэлгүүр маань хүчин шонхроос өглөө очиж мах аваад зартгал дэлгүүрхгүй. А тэрэн дээр 8000 хүчин шонхор дээр жишээлбэл байгаа махыг тэнд 16000 бити зарах хэлгэж байгаа. 8000 бол 50% гэхэд л 4000 төгрөг нэмэхэд 12000 төгрөг л واخхгүй. Тэ? Болио 12500-аа зараа. 8000 ямиг давлдаж 8000 бити зараа гэдэг. Энд дээр л бид нар ял тавьж байгаа гэсэн. А нөгөө нэг яриад байгаа махны үнийн хувьд бол нэмэгдсэн. А өнгөрсөн сар жишээлбэл мах бэлтгэлийн үе. Мах бэлтгэлийн үед бол тухайлбал яг бөөн дээрээ хоньны мах бол 5800-аас 6800 хооронд хэлбэлсэж ирсэн. Өдөр бол оноороо энэ ч бас өөр өөр байгаа. Эрэлтний хэсэг нь бол 5896 орчдөг. Юу нийлүүлэлтний хэсэг нь бол нийлүүлэлт нь багасх юм бол 6000 гараа авчдаг л юм процесс шүү дээ. За яг өнөөдрийн байдлаар бол хүч шинхэр зах дээр хоньны мах гэж бол гэхэд бөөний үнэ нь 7700 орчимтай байна. 7700. А тэгээ эн чи өөрөө бас дотоод ялгууртай. Жишээлбэл нойтон мах, хөлдөн мах, бөөн дээрж байгаа жижиглэн дээрж байгаа. А эргээд нөгөө сайн мах боёо нөгөө тарган мах, сайн мах, тэрнээс арай муу мах, дурхан мах гэдэг. Гэхмчлэнгээр ингээд нэг тодорхой хэмжээний хэлбэлзэл байх ёстой шүү дээ. Энэ хэлбэлзэл чинь өөрөө дунджаар нэг 500-аас 1000 төгрөний хоорондын юм хэлбэлцэл байгаад байна. Тэгэхээр бид нар бол хяналтыг бол тавьж байгаа. Хяналтыг тавихдаа би сайн хэллээ те. Нөгөө өгсөн хувьд хоорондоо тохирох хүмүүсийн одоо хөл хориотой байгаа цаг хугацааг ашиглаад өөрсдийн ашиг орлогыг илт хэмжээгээр нэмэгдүүлэх гэдэг дээр бид нар хяналтаа тавьж байгаа. А тэрнээс биш юу гэдэг зах зээлийн зарчмыг бид нар одоо нөлөөлөө тэнд байгаа махыг хязгаарлаад үнийг хязгаарлаад байгаа процесс бол өртөөсөө биш. Энийг маш сайн зөв ойлгох хэрэгтэй. Хяналт шалгалтын талаар та бас дэлгэрүүлээ тодруулаа ярьчихвэл тийм ээ. Ер нь зочин тухайлаар яаж юм ажих вэ нэгжүүдэд ер нь англитаар одоо хариуцлах хүлээлгдэх юм уу, торгуул хэмжээ энэ төргээд яг одоо өнөөдөр яг ингээд арга хэмжээ автсан ямар ямар газрууд байна. Стүрэн бас цогц цогц дурдал явж байгаа л да. Та бас тодорхой тайлбарлаа явуулчихвэл тийм ээ. За өнгөрсөн 11-р сарын 11-нд бүх нийтийн бэлэн байдлын зэрэгт шилжүүлсэн хугацаанаас хойш тоо баримтыг хэлэх юм бол манай дээр нийтдээ бол 60000 гаруй өргөтлөл гомдол хэрэглэгчдээс ирсэн байна. За бид нар бол хэрэглэгчдийн өргөтлөл гомдол мэдээллийг бол маш олон сувгаар байгууллагууд дээр хүлээж авч байгаа. Учир нь нөгөөх зэрэг бидэрт хэрэглэгчдийн мэдээлэл маш чухал. Хаана юу болж ийн гэдэг, хаана зөрчил байна гэдэг мэдээлэл явах нь чухал учраас бид нар 115 гээд утсаар үнэгэн төлбөргөө утсаар авж ийн. Facebook-ийг хэрэглээд Facebook чатботоор авж ийн. Тэ? E-баримт аппликейшнийг ашиглаад E-баримт аппликейшний манай байгууллагын зэс рүү ороод гомдлоо гаргаж идэв тэ. Маш олон сувгаар бид хэрэглэгчдийн мэдээлэл гомдлыг авж ийн. Тэгэхээр 60000 гаруй өргөдөл гомдол ирсэн байна. За хяналт шалгалтын тухайд гэх юм бол давхарцсан тоогоор нийтдээ
3000 гаруй анализ шалгалтыг бид нэр өнгөрсөн хугацаанд 11 сарын 1-ээс хойш хийсэн байна. За энэ дээр нийтдээ бол 150 орчим сая төгрөгийн торгуулыг аж ахуй нэгжүүдэд олох оногдуулсан. За яг торгуул оногдуулахгүйгээр зөрчлийг газар дээр нь арилгаад одоо зөвлөгөө зөвлөмж өгөө дахид зөрчил гаргуулахгүй байх чиглэлээр ажилласан 200 орчим тохиолдол байна. Тэгэхээр энэ бол яг зөвхөн бид нар яг энэ хүнд цар тахлын нөхцөл байдлын үед аж ахуй нэгжүүд хүндрэлтэй байгаа үед бол бас учиргүй ингээд торгоод ахыг бол өөрчлөлт болгоогүй. За гарцаагүй ингээд зөрчлүүд давтагдаад байгаа тийм ийм зүйлүүд дээр бол торгуул тавьсан энэ нь бол 150 орчим сая төгрөг байна. За бусад зөрчлүүдийг бол ялангуяа анх анхудад зөрчил гарч байгаа газруудыг бол зөвлөгөө өгөөд зөрчлийг арилгуулах чиглэлээр бол бас төлхөө ажилласан. За аж ахуй нэгж иргэд маань гэсэн бол бас манай байгууллагатай хамтарч ажиллаж ойлгож энэ зөрчлийг бол гарахгүй байх чиглэлээр бол бас ажилласан. Та түрүүн бас дурдлаа шүү дээ тийм ээ баримт гэдэг нэг дурдаа явьчлаа. Тэгэхээр одоо бид бүхэн одоо нөөтгэд нэг татвар асуудал гэдэг шүү дээ тийм ээ. Тэгээ энэ дээр ч гэсэн бас одоо иргэдийн санал бодлол маш олон их одоо байдаг. Ер нь бол аль аль тал руу хуваагддаг. Ер нь бол заавал ингээд сухлаа маягаар ингээд явуулах шаардлага байдаг ч юм уу ч юм уу тийм ээ. Тэгэхээр одоо энэ ард иргэдийн буцаа олголтыг бол энэ дээр бол одоо ер нь анхаарах цаг болсон гэсэн бол одоо санал хүсэлтүүд маш их байдаг 10% авъя гэдэг ч юм уу тийм иргэдийн. Энэ тал дээр одоо энэ шудраг хүсэлтийн хэрэгжсэн төлөв газраас бас ажлуудыг эхлүүлээд байгаа гэдгийг би бас мэдээлж хэрэгслэх дээр харсан. Энд дээр дэлгэрүүлээ та яриач. Монгол улсын нийт төсвийн 80% татвараас бүрдэж байгаа. Тэр 80% бүрдэж байгаа төсвийн 30% нөөтэс бүрддэг байхгүй. 30% нөөтэс бүрддэг. А тухайн нөөтийн урамшуул бол эдийн засгийн хувьд нөгөө аж ахуй нэгжүүд төр нэг хэд хэдэн удааг өршөөл явсан шүү дээ. Хоёр талентай битий бай, нэг талентай бай, тэ? Үнчээр мэдүүлээ гэдэг. Энэ бол ерөөсөө Монгол улсын эдийн засгийн нийт эргэлтийг бодитоор нэгдүгээр тооцох. Хоёрдугаарт эргэлтийг тооцсноор нийгэмд зах зээлд үзүүлэх нөлөөллийг тооцох асуудлууд бас байгаа тийм. Тэгэхээр үүнтэй холбоотой асуудлаар цааны таны хэлээд байгаа нөгөө нөөтийн суглаа гэдэг чинь бол тухайн нөөтийн хуулийг анх гарахад яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр л маш их одоо анхаарсны л үр дүн багхгүй. Цаад үндсэн одоо очиж байгаа сектор нь юу вэ гэхээр ерөөсөө Монгол улсын эдийн засгийг нэмэгдүүлэх юм л процесс шүү дээ. А одоо бол нэг асуудал байна. Нөт дээр ямар асуудал байна гэхээр аж ахуй нэгжүүдээс ус их хэмжээгээр бид нар дээр хийж байгаа гомдол байна. Ямар нь нөт төлөөд татвар төлөөд нийгмийн хариуцлага хүрээнд ажиллаад идэв. Ямар нь юу ч төлдөггүй гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр энэ нь бол нөгөө манай шудраг ус дээр хэлшин төлөө газраас яриад байгаа нөгөө чэнжүүдийн асуудал. Нөгөө хуурай бизнес эрхлэгчдийн асуудал боيو. Ямар татвар төлдөггүй юм асуудлууд. За ялангуяа нөгөө зах худалдааны төвд болчиход байна шүү дээ. За хайпермаркет, супермаркет, мини маркет гэдэг юм уу аж ахуй нэгжүүд маань бол хангалттай төлж байгаа. Яагаад гэвэл аж ахуй нэгжээрээ тухайн тайлангаа гаргаад татвараа төлөө явьж байгаа байгууллага. Гэтэл нөгөө тал дээр нь одоо саяны яриад байгаа захууд байхгүй. Өглөө хүчин шонхор үед юм аа бусад захуудаар очиод үсгээр ингээд бөөнийхэн буюу ингээд нэг хэсэг нь байна. Жижиглэнгийнх ингээд нэг хэсэг нь байна. Тэгэхээр энэ дээр ямар асуудлууд байна гэхээр эдгээр ерөөсөө татвар төлдөг. Баримт өгдөг. Төлбөрийн ямар нэг баримт өгдөг. Төлбөрийн баримт гэдгийг манайхан нөөт гэж хараадаг шүү дээ. Нөөдөл та. Тэгээд энэ төлбөрийн баримт гэж чинь тустай ойлголттой. Тэгэхээр бид нар нөөт төлдөг, төлдгүү гэдгээр нүртлэ аж ахуй нэгжүүдийн хооронд ийм шудраг ба шудраг ус гэдэг гомдлууд маш хэрж байгаа учраас бид нар энэ 7 хоногт бол татварын байгууллагатай хамтраад яг энэ зах худалдааны төвүүдийг яаж татвартай болгох юм бэ? Яаж төлбөрийн баримттай болгох юм бэ? Яаж хянах юм бэ тогтолцоог нь те? Яаж нөгөө талд яваад байгаа бизнес эрхлэгчд буюу нөөтөө төлөөд байгаа, төлбөрөө баримтжуулаад байгаа, тайлангаа өгөөд байгаа, нийгмийн даатгал төлөөд байгаа, хүн амын орлогын дотор төлөөд байгаа энэ аж ахуй нэгжүүдтэйгээ өрсөлдөөнийг нь яаж тэнцвэржүүлэх юм гэх юм эсвэл яаж нэг гоо шудраг өрсөлдөөнийг бий болгох юм бэ гэдэг тал дээр бид нэр ажиллахаа сураар байгаа хэрэг. Энд дээр одоо бид нар ажиллаад явж байгаа гэсэн. Энд дээр бас иргэд бас яг та бүдэн сас өсчихэж байгаадгүй одоо тэр нэг азын соглоо байна шүү дээ тийм ээ одоо нөөтийн энэ дээр чсэн бас одоо энэ ажилт нь бол одоо гэр бүлийн өрөөнд чсэн тодорхой хэмжээний ингээд бараг 20 саяар азтан болсон гэсэн тийм мэдээлэл яваад байгаа л да цахим орчинд яг энэ дээр хяналт шалгалт тавьсан уу ямар нэгэн одоо шалгалтын ажиллагаа явагдж байгаа юу тэр нөгөө чимэд дам гэд хүн 2018 оны 9 сарын 15-ны өдөр байсан баха юм пост тавьсан бил 18 оно шүү тэгэнгүй тэр мэдээлэл нь өнөөдрийг хүртэл хэвэл мэдээлүүд тэр мэдээллийг аваад их сурулж болгоод ингээд нөөтийн IT-гийн ажилчид нэг ийм юм хочлоо гэдэг ингээд явуулаад байгаа хөөхгүй. Тэгээ өчигдөр бид нар тэр Чимэд дам гэдэг үнтэй бол холбогдсон л доо. Та одоо
энийгээ батлаа. Манайх тэр ирж тайлбар мэдүүлгээ өгөө гэв. Тухайн үеийн үед бол хоёр ч удаа эрүүгийн цагдаагийн газар болон бусад цагдаагийн байгууллагад очиж мэдүүлгээ өгсөн гэж мэдүүлж байгаа юм. Аа тэгээд яасан гэхээр тэгээл багахгүй таг. Цагдаагийн байгууллагын хэрэгж хариу мэдгэдэггүй тухайн хүн ч одоо тухайн постоо жишээлбэл залруулаагүй ийм процесс. Тэгээд бид нар өнөөдөр бол цагдаагийн хөрхийн газрын кибер аюулгүй байдлаа тэмцэх хэлцсэн. Эдийн засгийн цагдаа, харилцаа холбоо мэдээлэл технологийн газар. За хөндлөнгөөс бол авиллагын эсрэг буюу одоо нөгөө Transparency International Mongolia гэж байгуулагдсан. Тэгтээ олон улсын энэ байгууллагыг хөндлөнгөөс хяналтын хэлгээд бид нар өөрсдөө ингээд хяналт шалгалт хийх гэж байна. Яг энэ нүүдлийн IT-гийн ажилтан яг 36 өнгө үйлдэлэр жишээлбэл ийм их хэмжээний мөнгө оцсон юм уу? Энэ өөрөө мэдээлэлд ойр байдлаа ашиглан алхам тушаалаа уруулан ашигласан юм уу гэдэг. Энийг бид нар тогтоох хэрэгтэй гэсэн үг. Энэ дээр нэг тогтоож эцлэхгүй болвол нийгэмд бол одоо би сая хэлсэн шүү дээ 2018 оноос хойш ингээд 3 жил орчим хугацаанд яг тэрийг гаргаж ирээл ерөөсөө л нэг нөөтийн хэвтийг ажилчид хожоод идэх юм шиг. А телевизээр бол үндсний телевиз гэсэн шууд дамжуулж байгаа хэрэг тийм нөгөө боловсруулалт шууд дамжуулж байгаа. Нөгөө шууд цуглаа дамжуулж байгаа шүү дээ. Тэр бол тодорхой хэмжээний үнийн дүн буюу арай өндөр үнийн дүнтэйг нь л сонгон шалгуулалт хийж байгаа шүү дээ. Тэрнээс цаана 20-аар, 30-аар, 40-аар, 50-аар, 100-аар хожоод байгаа хүмүүсийн цуглаа яаж гараад ийн гэдэг нь бол тодорхойгүй. Бид нар дээр ирсэн гомдол байгаа. Тухайн нөгөө нэг тенси бөмбөг шүү дээ. Бөмбөг нь хүртэл зарим нь хөнгөн, зарим нь хүнд байд юм а гэдэг. Хөнгөн бөмбөг нь илүү ингээд нөгөө нэг хурдан хөөрдөг учраас стандарт юм ороод ингээд яваад байна шүү дээ. Тэр тоон гараад байна гэдэг нь шүү дээ. Энэ дээр хүртэл хяналт шалгалтуудыг бид нар хийж байгаа. Тоолох юм бол. Гихмичлэнгээ сахуулаад хяналт шалгалтыг бид нар хийхээс өөр аргагүй. А тодорхой хэмжээний төрийн явж байгаа үйл ажиллагаатай холбоотой асуудал дээр яг иргэд рүү гаргаад энэ мэдээллүүдийг бид нар эцэлмээр байгаа юм. Энэ бол яг ийм юм байна. Үний юм байна, худлаа юм байна. Яг эцэлж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол эцлээгүүгээс болоод одоо ингээд 3 жил орчим хугацаанд нийгэмд бол нэг хүмүүс ингэж очдог гэдэг юм ойлголт байсаар л байна шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр манай Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн бодлогын нэвтрүүлгийн албанаас үзэс тавханд өрдөг олон нийтийн цаг нэвтрүүлэг маань шударга өрсөлдөөн цар тахлын үед зөрчлөөд гисэн юм сэдвээр явж байгаа. Тэгээд бид бүхэн бас ерөнхийдөө энэ цаг үед бид холбогдуулаад бас шударга өрсөлдөөн хэрэгжүүлэх нөлөө газраас бас зочтой урьж оролцуулж байгаа. Иргэд миний зүйлийг асуу. Бас одоо энэ өвлийн хахрын үеийн цаг тийм ээ. Энэ үед бол бас малын тижэл, өвс тижэлийн талаар бас тусдаа зах бий болгох талаар бас яригдчихж байгаа юм билээ. Энэ талаар бас иргэддээ мэдээлэл өгвөл. За энэ малын тижэл, өвс тижэлтэй холбоотой гомд санууд бол их ирсэн. Тэгээ энэ дээр бол бас хүмүүс бас ингээд мөн нэмэгдээд байна. Ер нь бол худалдаалт нэг юм цэг байдгүй юм байна гэдэг юмнууд бол ирсэн. Тэгээ бид нар манай байгууллагын зүгээс бол энийг бас санаачлаад дөрвүүдийн бас холбогдох өдрлүүдтэй яриад бол нэгдсэн юм захтаа болох ажлуудыг бол сэгийг явж байгаа. Тэгэхээр бол энэ нэгдсэн юм төвлөрсөн захтаа болчих юм бол хяналт явахд илүү хялбар болно. Одоо бол ямар нэгэн байдлаар хяналт байхгүй. Бид нар энэ дээр хяналт шалгалт хийгээ явахд бол одоо ингээд зүүн аймагудаас ч одоо өвсгийг те нэг дороос нь ингээд бөөнөр аваад ингээд энэ 22-нд овчны жаашаанд хураацсан гэдэг хинийх гэдэг нь мэдгэдэггүй. Зарах зарахгүй мэдгэдэггүй ингээд байж байна гэсэн ийм их юмнууд айгүй хэрэгтэй. Тэгэхээр энэ асуудлыг нь яаж шийдэхэр байх, тэр гарц гаргалгаа нь юу байна гэдгийг судлаад ер нь бол ийм нэгдсэн төвлөрсөн захтаа байх хэрэгтэй юм аа гэдэг ийм шийдэл багт. Тэгэхээр энэ шийдэл бол нэг талын бас одоо малчид иргэдэд бол одоо маш төвхөнтэй. Түүнээс гадна хяналт шалгалтыг тавиад явахад бас одоо үнийн хөөрөгдлийн тэр бол яг нэг цэг дээрээс явж байгаа учраас бас давуу талтай гэж бас харж байгаа юм тийм. Тижэл дээр бол 3 үйлдвэр байгаа. Улаанбаатар гурал, Алтан тарай, Мил хаус гэдэг. За нэг үйлдвэр нь бол нөөцөө бэлтэж байгаа. А нэг үйлдвэр нь бол орон төргөө гаргаж байгаа юм. Нэг нь бол Улаанбаатар хотын хэмжээнд худалдан борлуулалт хийж байгаа юм. А энэ дээр зүгээр явж байгаа нэг асуудал байна. Сая ялангуяа хөл хорой цэрийн хугацаанд яаж исэн гэхээр нөгөө мах очиж орж ирсэн машин чинь маха болгоч хоосон буцах гэдэг шүү дээ. Тэгэнгүүт тухайн аймаг сумаас нь одоо шууд яриад манайхт нь 30 тонд хичээл явуулчихжээ. 20 тонд хичээл явуулчихжээ гэдэг. Энд чинь сая нэг хугацаан хэсэг хугацаанд нөгөө нэгдүгürt үнөөсөлж явсан. Хоёрдугаарт цохомл хомсдолгүй нөгөө хит худалдаалахгүй байх процесс руу орсон шүү дээ. Тэнгүүд худалдаалахгүй байх процесс дээр нь ямар асуудлууд үүссэн гэхээр тухайн аймаг сумын засаг дарга нарыг яриад манайх руу 30 тонн тэжээлийг олчихчих гэж. Энд дээр нэг алдаа гарч байгаа. Ямар алдаа гарч байгаа нөхөр тэр 30 тонныхоо тэжээлийн мөнгийг аймагаас шилжүүлэхгүй байхгүй. Нөгөө мах худалдаж аваад мах оруулж ирээд худалдаад мөнгөтэй олцсон жолооч тэр мөнгөөрөө 30 тонн тэжээл худалдаж аваад ачаад аймаг сум руу очиад байгаа байхгүй. Очоод тэр эн чинь өөрөө тэрэлцсэн. Өөрөө мөнгөний төлөө авцсан. Тэгэл тэр хүн чи өөрөө зархаас өөр харахгүй шүү дээ. Нөхцөл байдал юу вэ? Тэгэл
Тээвэрлэлтийн зардал дээр тодорхой хэмжээний зардал арай өндөр үнэтэй тавиал. Ягаад гэвэл тэр жолоочоос өөр тээвэрлэлт хийсэн хүн байхгүй байхгүй тухайн аймаг сумруу. Тэнд очивол өөрийнхөө дуртай үнээр зарж байгаа нь эргээд нөгөө аймагуд дээр 14,000 байсан тийчэл 25,000, 16,000 байсан нь 26,000 ч юм уу. Ийм үнээр худалдаалагдах нөхцөл байдал үүсчихэд байгаа. Тэгээ энэ дээр манай шударга ус дээрлэгчийн төлөө газар бол нэг нэг үлхэд яг энэ барьж байгаа цэг буюу одоо тухайн 3 үйлдвэртийн асуудлыг ярихаас биш тухайн аймаг дээр бид нар очиж чадахгүй байгаа даа. Манайх аймагт орон нутгийн салбаргүй усын байцагч хөө ийм л процесс. Тэгээд бид нар тухайн үйлдвэрүүдтэй ярихаар үйлдвэрүүд маань юу гэж ярьж байгаа нөхөр өнгөрсөн жил тоон тутам бид нар 500-600 мянгаар улаан бодоо авчихсан бол энэ жил 600-700 орнд тоон тутам 100 мянга төгрөг нэмэгдсэн. Энэ мөнгөө бид нар хаанаас гаргаж ирэх вэ? Гурилаа үйлдвэрлэлээ зарж байгаа. Гэхдээ тэрнээсээ гадна тийж гарч байгаа тийжээлээ бид нар худалдан борлуулдаг энэ систем. Энд дээрээсээ бид нар тодорхой хэмжээний үнийн нэмэгдэл бол орхоос өөр харахгүй. А гэхдээ тухайн үйлдвэрүүд дээр бол их хэмжээний мөнгө бол нэмээгүй. А нэг 2000 3000 төгрөний асуудал байгаад байгаа. Үйлдвэрээс өнгөрсөн жил жишээлбэл нэг 9000 гарчсан бол энэ жил нэг 12000 13000 гар л гарч байгаа. Гэтэл хаана 10,000 төгрөг хүртэл ингээд шууд огцом нэмэгдэл яваад байна гэхээр нөгөө аймаг руу очиж байгаа, нөгөө сум руу очиж байгаа, нөгөө тээвэр хэрэгсэл буюу автомашин тээвэрлсэн хүмүүс ч навчаад өндөр үнэтэй зарцгаа. Энэ процесс ч үүсчихэд байгаа байхгүй. За баярлалаа. Бас шударга урлагийн хэрэгслийн төлөө газраас саяханас одоо улсын онцгой комиссад бас одоо нарийн ногооны асуудлаар одоо хүнсний хэрэглээ шүү дээ тийм ээ. Бас санал өргүүлсэн гэсэн. Энэ тухай бас мэдээллийгээр авчилт. Нарийн ногооны хувьд бол мөн адилхан тээвэрлэлт талбарт асуудал. Шадар сайдын тушаалаар Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимч нэг зөвлөл байгуулсан шүү дээ. Засгийн газартаа. Тэр хүрээндээ шадар сайдын тушаал гараад гадаад харилцааны яамны төрийн нэрвчэн дараагаар ахлуулсан юм ажлын хэсгийг гаргасан. Тухайн ажлын хэсэг дотор бол хүнс импортлогчтой холбоонд байгаа худалдаа аж үйлдвэрийн танхимн байгаа, гадаад харилцааны яам өөрөө байгаа, тэ? А бусад холбогдох байгууллагууд нь байгаа юм. Шадар сайдын ажлын алтмаас хүмүүс хүртэл хүмүүс орцсон байна. Энэ ямар асуудал гэхээр нөгөө манахаас ихээс илүүтэй бүгд нэг хатад арт улсаас хамааралтай асуудал гэхгүй. Хилээ Монгол улсад одоо коронавирус дэгцэнтэй холбогдуулаад хилээр орж гарч байгаа машины хязгаарлалтыг бүгд нэг хатад арт улсын хэлтэр гэж байгаа. Тэгэнгүүт Монгол улсад жишээлх юм бол 12 сарын 14-ний өдөр нэг өдөр одоо цахимаар хүсэлт авахд нэг 2500 орчим машин бүртгэгдсэн байна. Тэр 2500 орчим машиныг англиад хараад ингээд давхцлын нарилахаар нэг 1200 орчим машин үлдчихэ. Тэр 1200 машиныг дестралаар нь оруулж гаргах юм уу? Ач холбогдлоор нь эрэмблэх юм уу гэдэг асуулт үүсэж байгаа. Тэгээ Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим бол яг ихний ээлжинд тэр хүнсний ногоон дээр импортлогчд тэр тодорхой хэмжээний квотуудыг өгч жоод тэгээд эн чинь бүгэн хилэн болсон шүү дээ. Тэгэнгүүт нь за манайх ихгүйгээд замын үүдний шуурхай штаб нь энийгээ хийдэг болцсон. А хуучин болвол одоо юу гэдэг яг хөл хорой цэрийн эд үед болвол өдөрт нэг 2-3 машин орж гарч чадчихна уу гэвэл хэлсэн шүү дээ. Яг хүнсний ногоон дээр. А бусад тээврүүд бол явж байгаа шүү дээ. Нөгөө нүүрс явж байгаа, эрүүл мэндийнх явж байгаа гэдэг ингээд бус тээврүүд бол явж байгаа. Зөвхөн хүнсний ногоон дээр асуусан учраас. Тэгэнгүүт хүнс импортлогчтой холбооноос ямар санал тавьсан бэ гэхээр өдөрт 10 машиныг ядарч 7 хоногийн хугацаанд л явуулаад өгчихөө. Тэгвэл энэ нарийн ногооны ханган нийлүүлэлт хомсдол бол ханган нийлүүлэлт ихсээд хомсдол бол багасчна гэдэг. Энийг бол бид нар шатар сайдын ажлын албанд бол хөргүүлсэн нэгдүгээрт, хоёрдугаарт хөргүүлсэн зүйл нь юу гэхээр танхимч цухтаагаа замын үдэ шуурхай штабч цухтаагаа дэж болохгүй. Энэ дээр бол нэгэнт ажлын хэсэг байгуулсан бол ажлын хэсэг үр дүнтэй чадварлаг ажиллах хэвээр. Энэ ажлын хэсгийн ажлыг илгээчихэл гэдэг юм л зүйл тавьсан. Бидний ярилцах хугацаас өндөрлөх болсон бай. Тэгээ би бас нэвтрүүлгийн төгсгөлд та бүхнээс одоо шатар өрсөлдөөн хэрэгжүүлэх төлөө газар бол одоо ард иргэдийнхээ өмнө тийм ээ үйлчлэдэг юм байгуулга. Тэгээд иргэдийн мэдээс та түрүүн бас цогцлуудаа явуулсан. Ер нь санал гомдол тийм ээ санал бодлого одоо ямар шугамудаар яаж хүлээж авч яаж нэмэлт дээр төгсгөлд нэг тавчхан тавчхан хэлээ явуулчих тийм ээ. Ямар утсанд яаж холбогдох вэ? Ямар хаягаар орж санал бодлоо явуулах вэ? За шатар өрсөлдөөн хэрэгжүүлэх төлөө газар бол иргэдээс санал гомдол өргөдөл хүсэлт мэдээллийг бол одоо боломжит бүх зүгээр авч байгаа. За мэдээж бичгээр бол гаргаж болно. За дээрэс нь та 115 гээд үнгүй утсаар холбогдож мэдээлэл өгж болно. За Facebook хаягаар манай пэйжээр ороод чатботод мэдээлэл өгч болно. За мөн ажлын бус цагаар 115 утас руу залгаад одоо voice record хийгээд бие хамт саналаа бичээд үлдээж болно. За баярлалаа. Бид өнөөдөр олон нийтийн цаг шавд нэвтрүүлгээ шударга хүрэлтэн цар тахлын үйдэх зөрчилдөгсөн сэдвээр студид дэ зочтой урьж оролцууллаа. Манай өнөөдрийн
зочноор шатар гурсны хэрэгсэн төлөө газрын дарга бат эрдэнэ мөн шатар гурсны хэрэгсэн төлөө газрын орон тооны гишүүн цогт хэрэгснэр оролцоо та бүхний ажилд амжилт төсөө ингээд нэвтрүүлгийн төгсгөлд иргэд та бүхнийг одоо үргэлж амны алдаа зөөж гараа хараа утгаж хүн хоорондын зайгаа барьж явахыг олон нийтийн телевизийн уран бүтээлчдийн зүгээс уриалж байна ингээд дараагийн дугаараар иргэн уулзлаа баяртай үзэгчтэй